битэр хөвсгөл түрээ төрчихсэн байна. Манай наабагийн охин байгаа. Энэ хоёр одоо энд ирсэн үнэхээр мондөг тоглож байгаа. За. За тэг дүлгөө нэрч. За сайн уу? За тэгэхэд энд мөнхөөш бай. Мөнхөөш энд өдрийнхөө амралтыг хийж бай. Ээж тэнд сууж бай. За энэ хүүхдүүдийн реакшныг харъя. Ой. Одоо би чижиг ёо. Гэртээ арах уу? Үгүй ээ. Тэгээд өнөөдрийн влог дээр дагна маань ойлхгүй ингээд амлан тий. Ойлх юм бол яа гэвэл тэнгэр дуурайд хэн ойлсон бэ гэх тэгээд байгаа тий. Тэр ойлж болохгүй. За. Бараа харчих бүгээр. Яна бараа харчих шүү. За. Бүгээр бол. За, яаж хөтлөө. Дэвэрхгүй хөтлөө. Аа за. Дэвэрхгүй. Яна. Яна бараа харчих шүү. Боё. За тийш явах хста. Оо миний аава. Оо чиний аава одоо ирнэ араас ирнэ. Дат дээр үлч. Бараа. Хил төгж байна. Бараа гад штэ. За эвлэрээ сүулдэ май гээл үгэл дууслаа. Ёо бурхан бэ. Шуатсан. Тэгээд дагнаага сая усан дөрөөлсөн. Одоо унтуулах гэж. Одоо дагнаага унтуулад өнөөдөр дагнаага их унтуулад тэгээд аав ээжүүд нь жоохон өөрсөндөө цаг гаргах гэж. Тэххүү бол дагнаа өдөр ч юм сэрүүн байхаар хөрчрлөд байгаа. Тэгээ одоо бид нар чинь 3 гэр бүл явж байгаа. Тэгээ юугаараа хүүхдүүдээ унтлаа бүгдөө гадаа гутгатаас байна. Тэгээ хоорон дээр хэлцэж энэ төрсөн байхгүй. Сайн байна уу? За одоо би камер чичиргээд байна. Гэтэ зүгээр ингийн асуудал. Одоо чичирхгүй. Амар татсан сонсогдоод байна. Сарлагд байгаа хэсэг. За, Напахийнхаа юу өгсөрсөн галын наадмын одоо гол. За, ингээ сайхан галын наадмын тасаа надаа. За, хоёр дахь хөвгт ирж гээ. Энэ галын наадмын дээр нэг мод хэндүүлдэг. Нэг мод тавина. Аава хайртай. За, илэр аава хайртай. Аава хайртай. Уу! Аава хайртай ингэж штий. Хари. Сайн уу гинэ инар яа наа ингэсэн сайн уу Аава хайртай. Аава хайртай гэж штэ тий. Үгүй. Аав та хайртай гэж.
Яан энэ одооны орчин юу хөтөлөө шууд хөтлөж шин. За набагийн гал бас гэж байна. За яг галны галаас ажсан чинь яг тэр цаанаас төвшөө ээж хэр ирж байна. Энэ ээж хүү хоёрын хөлний хэлбэр бүр яг шүү. Яг ижил. Тийм бац. Йоо. Доороос тий. Бүр ийм адилхан байдаг нэрээ. За одоо бид хэд хатгал цом руу дэлгүрлээ явах гэж байна. Тиа дэлгүрүүд нь бас одоо бид нөр дэлгүр орох гэж байна. Хөвсгөлийн хатгал цомын дэлгүр агар зоогийн газар. Зоогийн газар биш юм байна. Тий, энэ гадны жуулчид бас их байна. Энэгээр Монгол жуулчид манас ирсэн байна. Уудын Монголынхаа юг хувцыг хүмүүс явж байгаа юм шиг гарч. Энэ Монголоороо. За хамтдаа хөвсгөлийн хатгал цомын агар супермаркет руу орхино. Итгэх юм байна шүү дээ. За хоёрлаамаас үнэн чихэр. Монч айс төр хэрэглэний бүх юм байна шүү дээ. Ховтос малгай. Бандаж, альчуур, левч хүртэл байна шүү дээ. Бүх юм байна. Байхгүй малга. Энд ховтос байна, хэмс хүртэл байна шүү дээ. Хэмс байна, торог байна. Дэрко байна. Одоо энэ талд нь хараа хүнс байна. Тэр чихтэй. Өвлийн готл хүртэл байна хараа. Яг тэгэл хүсгэлхүүтэн байдаг учраас нэрэ. Өвлийн готл хүртэл байна. Дулаахан хүртэл байна. Тэлээ бас байна. Бүх юм байна да. За тагны юу авсан? Миний. Чи харай. Авсан минь харай. Чи зарим авсан юм уу? За одоо бид нэр ингээ цагаан авц өмс чинь дээгүүрээ дандаа цагаан авц өмсн гэж ярьсан. Ингээ бүгдээрээ цагаан авцтай зураг авахулна. За би бас цагаан авц өмссөн байна. А нуван төр дээгүүрээ цагаан өнгийн өмсөө зураг авахулна гэж төгссөн. Ямаа мади. Агаа барахгүйгээ хэлээрэй. Агаа гоогүй. Оо яваа. Агаа н уурлаг амд авц. Загааг хараас очиорой. Агаа гэж дуудараа. Мөнх агаа. Мөнх агаа. Та яагаад таам бэ? Нашраг. Намайг ойлголдоо. Оо, намайг ойлголдоо гэрэ. Намайг ойлгооч гэдэгч. Манай дайтаа. Энд тийм нэг мата хорхой байл юу лээ. Нэг тийм мэт чтэй тэр. Унваа тагна. Гай ингээд бүгдээр тамчуудаараа явах хэрэгтэй гэж бутлаа тийш шидээд. Та хоёр бол гоё харагч заяа. Та хоёр гоё харагч. Та хоёр дайнаа урдаа авч байгаа гэдэг буруу цагаан халааштай. За тийх. За. За хортлоор. Тагнаа ийшээ. Аа, үсэ. Миний охины үсийг янзал. Миний охины үсийг янзлаарай. За авара портрет авара. Энэ юм.